Айтлаа өнөөдөр кесе буюу бэлэгний талаар жижиг мэдээлэл олж авъя. За би та бүхэндээ ikhlibekese.dm гэсэн энэхүү сайтнаас энэ мэдээллийг оруулж байна. За кесе буюу бэлэг нь одоо Европт нэлээд одоо дуртай хүнсний бүтээгдэхүүнүүдийн нэг байгаа. За кесег бол хоолнд, далханд гэдэг бүх төрлийн одоо хоолны жороодод хэрэглэдэг. За Нидерланд улс бол кесе бэлсгаар алдартай улс. Мөн Францыг та бүхэн бол мэдж байгаа. За тэгээд л хамгийн дэлгэр рүү ингээд оруулаад үзэхлээр 1000 гаруй одоо бэлгийн төрөл байдаг гэж энэ дээр бичигдсэн байна. За тэгээд үүнээс гадна бол тоотал бэлгийг одоо тослогоор нь за тэгээд нөгөө ус хагуулсан хэмжээгээр нь процентор ингээд 6 төрөлд хуваасан байна. Хамгийн нэгдүгээрт бол арт кесе буюу хатуу одоо усны агуулмж нь 56%-аас 56%-тай байх юм бол одоо энэ хатуулга гэхдээ хатуу бэлэг гэж нэрлэдэг байна. Шнит кесе буюу одоо цусж болдог усны агуулмж нь 54-өөс 36% байх юм бол цусж болдог кесе хэлдэг байна. За тэгээд хайп фест шнит кесе буюу 61-ээс 69%-тай болвол одоо энэ шнит кесегээс арай одоо зөвлөхөн усны агуулмж нь нэлээ их хэмжээтэй бэлгийг хэлдэг байна. За тэгээд саур милк кесе буюу одоо сүү мөртлөөсөө тэ жоохон амтн хашуунд амттай тийм нэлцхадуу кесе. За одоо энэ хүү зурган дээр та бүхэн манд харж байна. Энэ кесег 60-аас 73%-ийн усны агуулмжтай байдаг байна. За тэгээд вайк кесе болвол 67%-ийн усны агуулмжтай. За вайк кесе бол нэгэн одоо цигн кесе гэж салатанд хийдэг нэгэн нялцхаадуу кесе гэдэг бас энэнтэй төстэй нэгэн нялцхаадуу кесе. За тэгээд фреш кесе буюу одоо нөгөө савлагдаж гардаг бүр ингээд бутраад яг талхан дээр маслын гутгаар ингээд аваад түрхдэг штэ. Яг тийм кесе нэг кесег бол фреш кесе гэдэг байна нэ. За энэ дээр бол нэмэлт тайлбарыг оруулсан байгаа. Энэ хүү одоо 6 ангиллыг бол герман улсын стандартаар ангилсан байгаа шүү гэдгийг товчхон дүрцсэн байна. За хэдлээд ингээд доошгоо явъя. Хард кесе буюу одоо германчуудын нэрлэлтгээр пармезан. Энэ хүү пармезаныг юунд хэрэглэдэг гэдлээ вебсайт руу орж харъя. За пармезаныг бол үрүүлж одоо паста, эсвэл бол пицца. За тэгээд одоо хоньны хавраг шархад хэрэглэдэг байх нь. За та бүхэн маань бол рецептийг авах юм бол авахыг хүсч байвал ишиг ороод өөрсдөө авч болох нь байна. За ингээд дараагийн кесег харъя. Эндээс гараад за шнит кесе. Шнит кесе нь бол зүсэж болдог кесе гэж бид түрүү хэлсэн тийм үү. За тэгэхээр энэ хүү кесе нь бол ямар юунд хэрэглэдэг хэдүүлээ харъя. Шнит кесе бас хөгжрүүлж продукцент гаргадаг одоо хөгцтэй заримдаа та бүхэн супермаркетад харсан байх тийм хөгцтэй тэгээ үнэр нь бүрээгүй тийм штаг хүнд үнэртэй тийм кесенүүд байдаг. Энийг бол нэлээ настай хүмүүс айгүй дуртай иддэг. Германд бол за тэгээд энэ нэг талхтай сэндвичтэй бол хийж хэрэглэдэг байх нь. За энэ дээр бол та бүхэн шнит кесегийн төрлүүдийг бол бас эндээс харж байна. За тэгээд дараагийн кесээр оръё. За энэ нь бол Halbfest шнит кесе. За энэ шиг бол баг орох шаардлага байхгүй яа гэвэл энэ дээр нөгөө шнит кесетэйг ергээд адилхан рецепттэй учраас энэ дээр нэг тийм их зүйл бичээгүй байна. За үүний дараа бол вайк кесе. Вайк кесэнд бол маш их одоо усны хэмжээ агуулмж ихтэй. За тэгээд энийг бол салатанд нэлээ хэрэглэдэг эсвэл талхан дээр түрхэж иддэг байгаа германчууд. За тэгэхээр энд бол вайк кесег бас та бүхэн дээр харц энэ хөгжтөөгөр бэлдэж болдог байна. За тэгээд рецептүүд нь бол маш сонирхолтой рецептүүд байгаа. Та бүхэн маань өөрсдөө ороод хараарай. Салатанд хэрэглэдэг зам уу.
сегэн кесэ буюу энэ яманы сүгээр хийдэг шивчлэн яманы сүгээр хийдэг кесэ байгаа. За үүний дараа бол бидний сайн хэлжсэн фреш кесэ буюу нөхөд талхан дээр тавьж төрхөд хийдэг мөн супэ буюу шүлэнд хийж хэргэлдэг энэ хүү маш усны агуулмж маш ихтэй юм хүү кесэ. За өглөөний цанд бид нэр бас мүслитэй ойлж иддэг байгаа тийм. За тэгэхээр эдгэрүүд маань энэ төрлүүд байдаг бахан байна. Ингээд за рецептийг бол та бүхэн эндээс ороод авч болно. За миний гол зорилго бол та бүхэндээ кесэ гэдэг үгийн одоо яаж бичигддэг, олон том дээр яаж одоо бичигддэг, ганц том дээр яаж бичигддгийг харуулж байгаа татуураад явцсан. За тэгэхээр тэг кесэ, ти кесэ гэсэн үгтэй. За анхаарал тавьсан байлаа.